Үргэлж залуу байдлынхаа долоон голдож арьсаа өнгөлөг толгор чигээр нь хадгалж авч үлдэхийг хүсдэг охид эмэгтэйчүүд та бүхэндээ зориулаад хэрэгтэй мэдээллийг хүргэхээр Шангрила Молл худалдааны төвийн 2 давхарт байрлах Бенемонт дэлгүүр дээр бид хүрэлцээгээд байна. Бенемонт иж бүрдэл бүтээгдэхүүн бүрэн дотроо 6 төрлийн пептид, ургамлын үүдэлээс болон Нобелийн шагналтай EGF гэсэн маш онцгой 3 орц найрлага нэгэн зэрэг агуулснаас гадна газар дундын тэнгисийн Кристиан Мари хэмээх онцгой ургамлыг гол орц найрлагаа болгосон байдаг нь одоогоор өөр ямар ч гоо сайхны бүтээгдэхүүнд агуулагдаагүй, зөвхөн Бенемонтод агуулагддаг гэдгээрээ давуу талтай. Эдгээр орц найрлага нь нэгдэж хүний арьсны эсийн түвшинд үйлчилж маш хурдан хугацаанд арьс өргөж чангалж, чийгшүүлж үрчлээг арилгадаг. Нөхөн сэргээх өндөр чадал бүхий орц найрлагатай 100% ургамлын гаралтай арьсны коллагенийг үржүүлэх чадвартай химийн хортой бодис агуулаагүй, бүх орц нь аюулгүй гэдгийг Солонгос улсын болон Монгол улсын мэргэжлийн холбогдох байгууллагын дүгнэлтээс харж болно. Бенемонт серум нь байгалийн дээд зэргийн молекулын эс хамгийн жижиг нано технологийн үүдэл эсийн жор нь түргэн хугацаанд арьсны гүнд нэвтэрч арьсыг чангалж, татаж үрчлээг арилгана. Өдөр шөнө зовхины тос, сүүн шингэн тоник гэх мэт олон төрлийн бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүй, зөвхөн Бенемонтын серумыг хэрэглэхэд хангалттай. Бенемонт ампул нь эрчимтэйгээр үрчлээг арилгаж арьсыг өргөж, тайвшруулан чийгшүүлж, цайруулах, шим тэжүүлэх үйлчилгээтэй ба чигэд бус арьсыг тэнцвэржүүлнэ. Үнэт ургамлын ханд далайн ургамал үүдэлс 99.9% цэвэр алт агуулсан тул таны арьсны балансыг тэнцвэржүүлж залуужуулна. Зөвхөн бүсгүйчүүдэд үгүй, гоо сайханд анхаардаг эрчүүд ч хэрэглэхэд тохиромжтой. Бенемонт хөөсөн цэвэрлэгч нь хуурай буюу үрлэн хэлбэрийн учраас арьсны гүнийг шууд нэвтлэн орж эсийн түвшинд үйлчилж цэвэрлэн арьсны гадаргууг балансжуулдаг. Үрэвсэлтэй, бадгатай арьсыг маш сайн эмчилж нүхжилтийг эрс багасгадаг. Харин Бенемонт нарны тос нь арьсанд чийгшил өгөх ба хуурайшуулахгүй давхар үрчлээ тэнийлэх, арьс цайруулах эмчлэх үйлчилгээг үзүүлдэг. Бенемонт нарны тос нь PA 4 нэмэх байдаг тул 12 цагийн туршид нарнаас хамгаалдаг. Та эдгээр гайхалтай бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөгөө авахыг хүсвэл Шангрила Моллын 2 давхарт байрлах Бенемонтыг зориорой. Мөн та бүхэнд K2 хэмээх эмчилгээний өдөр шөнийн өдөр тутмын ариун цэврийн хэрэглийг танилцуулъя. K2 нь төрөл бүрийн хортой бактерийг устгах эмчлэх үйлчилгээтэй хитосаныг агуулдаг. Хитосан нь антибиотикийн аргаар эмчлэгддэггүй бактериудыг устгадаг чадaltaй. Хүний биед хор нөлөөгүй, эмэгтэйчүүдийн үрэвсэл, шээс задгайрал, сарын тэмдэгэргүй өвдөлт үрэвслийг эмчилдэг учраас ариутгагч бодистой зөвлөж болох юм. Та бүхэн K2 ариун цэврийн хэрэглэлийг Монос эмийн сангийн салбарууд, сансар сүлжээ дэлгүүр, Шангрила Моллын 2 дугаар давхраас худалдаа авах боломжтой.